Одоо яах вэ, Сүбээдэй? Тэгээд Булгаар явах юм уу? Ижил мөрөн явах юм уу? Үгүй ээ. Эхлээд нэг түшц газар бид нарт хэрэгтэй байна. Үгүй, тэгээд тэр нь ямар газар юм бэ? Туршуулууд эргэн тойрон газар нутгийг үзэж байгаа. Одоо зөвхөн Киевийн Рус л бидний эсрэг зогсох. Үгүй ээ. Киевийн Рус биднүүсийг одоо хараахан сонсоогүй байгаа. Гэхдээ мэдээж хэрэг тэдний чихэнд хүрсэн биз. Бид эхлээд Азербайжаныг эзэлнэ. Дараа нь ижлийн Булгарууд руу явна. Ингэж өмнө талаас нь өргөн газар хүрээгээр хумхихгүй болвол дараагийн ээлжийн Киевийн Рус зугтах замтай болчих гээд байна. Тийм болохоор зэрэг бид Азербайжанд алдъя.